сайн байцгаана уу? Энд байна. За ингээд ер нь цэвэрлэгээтэй холбоотой сүүлчийн бас нэг заавар бол даруй байх байгаа. Яагаад гэвэл 1-р Иохан 2:16. Учир нь ертөнцид байгаа бүхэн тухайлбал махан биеийн хүсэл тачаал, нүдний хүсэл тачаал, амьдралын бардам багтал нь эцгээс бос харин энэ ертөнцөөс ирдэг юм. Тэгэхээр махан биеийн хүсэл тачаал, нүдний хүсэл тачаал, амьдралын бардам багтал нь эцгээс бос харин энэ ертөнцөөс ирдэг. Тэгээд маш олон хүн эзэн минь ээ та намайг даруй болгож өгөөч гэж залбирдаг хүмүүс байдаг л да. Ийм хүмүүсийг сонсохдоо би багштай даалгавар өгсөн багштай даалгаврыг буцааж шидээд энийг өөрөө хийгээч гэж хэлж байгаа оюутан ч юм уу хүүхдтэй адилхан санагддаг. Яагаад гэвэл бурхан биднийг даруй бай гэж хэлсэн. Даруй байхгүй сонголт нь биднэрт байдаг. Даруй байна гэхээр гаднаасаа номоо, дүлгөөн ч юм уу доожоогүй байна гэсэн үг ерөөсөө биш. Зүрхэндээ даруй байна гэсэн үг. Зүрхэндээ даруй байна гэдэг нь бүх зүйлийг бурхантай хамт хийж чадна гэсэн үнийг даруй байдал гэж хэлдэг. Харин эзэн нэрээр эзний хүслээр хийдэг хүмүүсийг даруй гэж хэлж байгаа. Тэгээд даруй байх тухай 1-р Тимотийн 3-аас би уншиж өгье. Энэ дээр энэ бол итгэмждэг. Хэрв хэн нэгэн харгалзаж болохыг эрмэлзвэл тэр сайн ажлыг хүсдэг хүн байна. Тиймээс харгалзагч нь гин зэмгүй байж нэг ихтрийн нөхөр бие барьдаг, хэрцүү, хүндэтгэл хүлээсэн, зочломтгой ба загт чадвартай, дарсан чунд хардггүй, зодоонч биш, харин дүлгөөн, хэрүүлж биш, мөнгөнд дурладгүй байх ёстой. Тэр өөрийн гэрийг сайн захирдаг, бүхэл хүндэтгэлтэйгээр иршил хүүхдүүдтэй байлгадаг хүн байх. Хэрв хүн өөрийн гэрийг хэрхэн захихыг мэддэггүй бол яаж бурхны чуулганыг халамжлах вүлээ гэж. Ингээд 6 дугаар эшлэлээр бөө шинэ итгэгч байж болохгүй. Эсвгөөс тэр хүн бие тоох вэ? Диволын шитгэлд унах вэ? Бие тоох үед яадаг вэ? Диволын шитгэлд унах нь. Бие тоох үед бид нар бурхнаас холддог бөгөөд диволын шитгэлд ундаг бахан. Тэр буруутгалт хийгээд диволын урханд орчихгүй тулд гадна багстаас өөрийнхөө талаар сайн гэрчлэлтэй байх ёстой. Буруутгал хийгээд диволын урханд орчихгүй тулд гэж. Тэгээд ихэнх хүмүүс илтгэлтэй надад эзэн бурхан бидний хамгаална угаасаа яалтсан диволын тухай ч юм уу тэмцлийн тухай ярих нь буруу. Ягаал чамруу зөндөө олон бодор сүнстэй арж идэм би баргал намайг болохгүй гэж хэлдэг л дээ. Бид бүхэн маань танд явж байгаа хүн, газар ажиллаж байгаа хүн, ажилтан хүн, талбай дээр ажиллаж байгаа хүн шороо болоод ядраад орж ирэхдээ гэртээ байгаа хүн нь чи ягаа шороо болчихваа? Чи ягаад ядарсан бэ гэж асуух нь жохомжгүй шүү дээ. Харин чи минь ядарсан байна. Чамд усуугийн хоол өгье гэж хэлэх ёстой. Тэгэхээр ихэнх хүмүүс талбай дээр ажиллаж байгаа хүмүүсийг ойлгодгүй. Бурхны хаанчлал бол талбай дээр ажилладаг. Жишээлбэл би каунслингийн буюу зөвлөх үйлчилгээ үзүүлдэг. Тэгээд зөвлөх үйлчилгээ үзүүлэх бол тийм бас амархан ажил биш л дээ. Маш хэцүү ажлуудын нэг. Ягаад гэвэл олон хүний зовлон сонсно. Тэгээд шийдэл олоход нь туслана. Сүнслэг зэрэглэгээ байвал хийж өгдөг байгаа. Тэгээд энийг бүхнийг харах сайхан боловч үнэхээр үр жимсэн ариун боловч маш хэцүү ажлуудын нэг. Тэгээд энэ бүхнийг хийхэд мэдээж ядарх уу ядарна. Талбай дээр ажиллаж байгаа хүн ядардаг. Яков 5:19-20. Ах トゥ нар минь хэрв та нарын нэг чинь үннээс гажаад хэн нэгэн чинь түүнийг эргүүлэн авчирвал хурамч замаас нь нөгөөлтнийг эргүүлж авчирсан тэр хүн түүний сэтгэлийн үхлээс аварч тоо томшгүй олон нүглийг халахлах болно гэдгийг түүнд мэдүүлэгдэн. Тэгэхээр ах トゥ нар чинь үнэхээр манай итгэгч ах トゥ нар хүртэл гажсан, үнээс гажсан, холдсон, хэцүү амьдралаар туудсан байдаг. Хурамч замаар явсан байдаг. Нэг хин нэг эргүүлж авчрах үед нүгэлтнийг эргүүлэх үед сэтгэлийнх нь нүглээс аварч тоо томшгүй олон нүглийг халахлана гэдэг бол сайхан ажил. Гэхдээ маш үнэтэй ажил шүү. Үнэхээр олон цаг завыг зарцуулдаг. Тэгээд ихэнх хүмүүс бас тэрийг сайн ойлгодгүй. Ядраад орж ирэх нь ариун сүнс ажиллаа хийсэн шүү дээ. Чи яагаад ядарна вэ гэж хэлдэг. Өдрийн заримдаа 10 хэдэн цаг ажиллах шаардлага гардаг. Үнэхээр зовлон маш их байдаг. Хулгайч үнэхээр алж хулгайлж устгахаар ирсэн байдаг. Тэгээд бид нэр зүрх сэтгэлдээ даруй байх үед харин эдгэрлийг авах бүрэн боломжтой шүү. Тэгээд Иесус Христтэй ойрхон байх үед улам даруй байдаг.
Тэгээ та түнтэй ойрхон байгаараа.